Дөрвөн найз, нэг буруу шийдвэр. Тэгээд эцэст нь тэдний амьдрал оронгороор ихэж эхэлнэ. Зя сайн уу киночтой сони юу яцгаана. Хэдүүлээ энэ удаагийнхаа бичлэгээр 2003 онд нээлттэй ижсэн Оросын гэмтэргийн сэдвтэй Бүүмэр хэмээх киног товч бөгөөд сонирхолтойгоор хураангуул үзцгэх болно. Ингээд бичлэгээ хүлээвч үзцгэнэ. Энэхүү видеог олон улсын спортын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллага дэмжин ажиллаж байгаа ба хамтран ажиллаж буй байгууллагын талаар халбайсны мэдээллийг комент хэсэгт байршуулсан тул сонирхож байвал комент хэсэг рүү орж үзээрэй. Мөн манай суугийн D-Recaps кодыг ашиглан зарим урамшуул авах боломжтой бөгөөд энэ танилцуулга нь ерөнхий мэдээллийн шинжтэй ба ямар нэгэн өдөөн урайлсан санхүүгийн зөвлөгөө өгөх зорилго агуулаагүй болно. За тэгэхээр киномен Петя болон Димон хэмээх нэртэй хоёр найзын танилцуулгаар эхэлнэ. Тэгээд энэ хоёр шүн дундын үед нэг бэмбэ машин хулгайлж аваад маргааш нь өөрсдийнхөө таньдаг нэг хүн дээрээ очиж хулгайлсан машиндаа зориулан хуурамч улсын дугаар болон хуурамч бичиг баримтыг гаргуулan авдаг. Үүний дараа киноны шин солигдож Костя хэмээх залуутай бид нар танилцах болно. Тэрээр шинэхэн байрандаа хайрт найз бүсгүй Настятайгаа ирээдүйн амьдрал үр хөвгүүдэд төлөвлөн ярилцаж байтал гинэтхэн түүний утсанд уурч тэрээр уцаа авнаа. Тэгтэл утасны цаанаас найз Димон сандарсан хоолоогоор би дөнгөж сая нэг машинтаа шүүргэлтчихлээ. Тэгсэн чинь нөгөө машинаас мангар олоола бууж ирээд намайг зодонгуудаа миний машиныг аваад явчихлаа. Би тэд нарыг яг одоо хаана байгааг нь мэднэ. Чи хурдан гараад ирээ гэж дууддаг. Тэгтэл Костя гартаа бейсболынхон төмөр цохиороо бариад гэрээсээ яаран гарч найз Димоныхон дуудсан зоогийн газар хурч иртэл нэлээд танхаа байрын залуус хамтдаа арх угаа сууж идэг. Тэгсэн чинь зодуулж машинаа дээрэмдүүлсэн Димон "Хөөе, гүлгнүүдээ миний машин хаана вэ?" гэж орилоод шууд нэг залууг нь төрүүл цохиод зодооныг эхлүүлтэл түүний найз Кила сандарсандаа бууга гаргаж ирэнгүүтээ нэг нөхрийг нь буутчихдаг. За ингээд дөрөв найз хулгайсан бэмбэг он шүнжэнгөө нөгөө хүмүүсээс зүгтаагаад бүр сүүл рүүгээ хотоосоо гарч энэ хэрэг намцсны дараа хоттоо буцаж ирэхээр төлөвлөөд цааш давхин явтал Димоны утас дуурж тэрээр уцаа автал утасныхан цаана ямар ч чимээ гарахгүй байж байгаад утас нь тасарчдаг. Тэгээд хэсэг хугацааны дараа Димоны утас дахин дуурж тэрээр уцаа автал мөн л ялгаагүй утасныхан цаанаас ямар ч чимээ гардаггүй ба. Костя хөш нөгөө новшнууд чинь бидний байршлыг тогтоох гэж залгаад байгаа юм биш үү? Бүгдээрээ уцаа гаргаж ирээд утасныхаа батарей болон сим картуудаа салгаж хай гэж хэлтэл бүгдээрээ уцаа гаргаж ирээд утасныхаа батарей болон сим картуудаа салгаж хайдаг. Тэгээд дөрөв найз машиндаа бензин хийхээр шатхуун түгэх газар ирж зогсгоно. Харамсалтай нь энэ шатхуун түгэх газар хаалттай байдаг бөгөөд Костя Кила хоёр машинаасаа бууж шатхуун түгэх газрын иргэн тойрныг шалгаж яваад Ирлаш гэдэг нэртэй нэгэн хүүтэй тарж танилцаад "Хөөш миний дөө энэ шатхуун түгэх газрын хүмүүс нь хаана байгаа юм болоо" гэж асуудал Ирлаш. "Энэ шатхуун түгэх газар ажиллахаа болоод удаж байгаа. Гэхдээ энд бензин байдаг. Хэрвээ та нар эздийг нь олж уулзаад гойх юм бол та нарт бензин өгч магадгүй" гэж хариулдаг. Тэгсэн чинь Кила гартаа барьж явсан бейсболын цохороо Ирлашт өгөнгүүтээ "Мэ ахын дөө наатаха бүр ав. Наатахаараа бие хамгаалж байгаараа. Наатахыг чи ах нь Америкээс авч ирсэн. Жинхэнэ ориг цохор шүү заа юу. Харин чи ах нартаа шатхуу олоход туслаач төхөө" гэж гуйтал Ирлаш баярлаад "Өө тэгээ ахнараа би та нарт туслая. Энэ газрын эздийг нь ирэхээс өмнө би та нарын машин чинь гяс бензин хийгээд өгье" гэж хэлээд хулгаагаар манай залуусын машинд нь багахан бензин хийж өгөөд хоёр тишээгээ салцгаад. Отсюда! Отребье! За ингээд манай дөрөв цааш замаа хөөж явтал Костягийн гидсэн өвдөд "Ой манайхаа машина зогсоо маань баалаа" гэж хэлээд машинаас бууж бийцсахаар замын эсрэгтэл рүү гүйдэг. Хариу үлдсэн гурван найз нь машинаасаа бууж цэвэр агаар амьсгалангаа хоорондоо марцгнаж хүндэрхээр гүйсэн Костя найзыгаа доогож байтал энэ нутгийн 2 цагтаа 69 машинтайгаа ирж тэдний дэргэд зогсдог. Тэгээд цагдаа нар мөрөндөө ака буу үрсэн байдалтай бууж ирээд "За залуусаа бичиг баримтаа гарга машиныхаа багажийг нээ" гэж хэлээд нэгжлэг болон шалгалтыг хийж эхэлдэг. Тэгээд энэ хэд яг өөртөө машиныхаа багажинд хийсэн юм уу? Аль эсвэл угаасаа л энэ машиных нь багажинд байсан юм уу? Бүү мэд. Машиных нь багажнаас хар тамхины ургамал гараад ирдэг байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө цагдаа нь "Өө за хар тамхичд одоо ахын та нарыг баривчлаа штэ. Машиныхаа түлхүүрийг наашаа өг. Тэгэд миний 69-д суу. Хэдүүлээ хэлц рүү явцгаанаа. Хэрвээ эсрэгүүцэх юм бол би гал нэ шүү" гэд манайх нэг дарамтлаад байж идэл бицсгаар явсан Костя хурч ирээд нөхцөл байдлыг мэдэрч ойлгонгуудаа "Ёо сэргийлэгчээ хэдүүлээ мөнгөөр тохирё. Надад нэлээд хэдэн төгрөг байгаа" гэж хэлээд ойролцоогоор $200 орчим гаргаж ирж өгөөд цагдаа нарыг харгалж хоёр тишээгээ салдаг. Тэгээд $200 орчим авсан сэргийлэгч өнөөдөр жадтай байна шүү. Бараг сар орчим цуглуулах мөнгөө нэг өдрийн дотор олчихлаа. Өдөр болгон ингэж халтур хийдэг болж дорхноо бийж байгаа байх та.
гэж хэлээд Костягаас авсан мөнгөө өөрийнхөө мөнгөтэйгөө нийлүүлэх гэтэл өөрийнх нь мөнгө нь байхгүй болчихсон байдаг. Учир шалтгаан нь сэргэлэн Костяо цагдаагийн машинаас цагдаагийн өөрийнх нь мөнгийг хулгайлж аваад нөхөр сэргийлэгчээ хэдүүлээ мөнгөөр тохирё гэж хэлээд цагдааг тэнэгтүүлж өөрт нь өөрийнх нь мөнгийг өгөөд хоёр тишээгээ салсан байдаг. Харин цагдаа өөрийгөө луурдуулсан гэдгээ мэдээд бараг л архинд орхон тэр. Ингээд манай дөрөв зам зурх нэгэн зоогийн газар руу ороод хоолж байтал маш их бараа таваар атсан ачааны машинтай 3 тээврийн жолооч гаднаас орж ирээд хажуугийнхан ширээнд суугаад хоол захиалаа эцэцгээдэг. Гэтэл төд удалгүй энэ нутгийн атманууд хүртэл хурч ирээд тээврийн жолоочдыг гадагшаага дуудаж гаргаад машинда ачиж яваа ачааг нь дээрэмдэх оролдлогыг хийж эхэлдэг. Харин үнийг нь харсан манай залуус зоогийн газар үлдсэн нэг тээврийн жолоочд нь хандан "За ахгүй, бид нар та гурыг энэ залуусаас хамгаалаад өгье. Харин хариуд нь та нар биднэрт $300 л өгчих" гэж хэлтэл. Өнөөх тээврийн жолооч "Тгий ахын та нарт $300 өгье. Гэхдээ яг одоогор надад бэлэн мөнгө байхгүй. Харин манай бригадын залууст бэлэн мөнгө байгаа. Би та нарыг бригад дээр дагуулж очиод $300 аваад өгье" гэж хэлтэл манайхан гадагшаага гарч ирээд нутгийн залуустай уулзаж өөрсдийгөө Москвагаас ирсэн том мафийн гишүүд. Харин энэ 3 жолооч өөрсдийнх нь барааг ачиж яваа ажилчид гэж ойлгуулад нутгийн залуусаас эвтэйхэн салж дараад нь $300 олж авахаар тээврийн жолоочдыг дагаад бригад дээр нь хурч ирцгээдэг. Тэгсэн чинь өнөөх 3 жолооч манай дөрөвт "Та дөрөв эндээ машинда хүлээж бай. Одоохон мөнгийг чи өгнө" гэж хэлээд бригадынхаа залуус дээр очиж болж өнгөрсөн бүх үйл явдлуудыг нэг нэгэнгүү хэлж өгөөд $300 гуйтал нөгөөдөл нь "Гүй одоо наадвал чи яасан их мөнгө нэгт юм бэ? Наадах чинь бараг хэдүүлээгийн 1 сарын цалин байна штэ. Ер нь тэгээд дөрвөн хүнээс айн гэж яг юу байсан? Наад дөрвөө зүгээр зодоод хөөгөөд явуул" гэж хэлээд манай дөрвийг зодож нүдэд хөөж явуулахар болчихдог наасан. Чё так долго ходишь? Уезжать вам надо, ребята. Да хрена ж Тебя! На! его! На! Ты чё? Все в машину! За ингээд манай дөрөв хагарсан хоёр дуутай машинаа унаад цаашаа зогтож явтал. Түргэний тэрэг замын эсрэг урсгалаар зөрж тааралднаа. Тэгтэл залуус түргэний машиныг зогсоогоод "Энд шархсан хүн байна, бидэнд туслаач" гэж гуйтал түргэний тэргийг жолоодож явсан ир. "Залуусаа би эмч бишээ. Би зүгээр л энэ машиныг хувьдаа худалдаж авсан хүн байна. Харин манай тосгонд нэг чавганц бий. Тэр хүн л тосгоныхаа ард иргэдийг эмчилж сувилдаг юм. Та нарын замаараа 500 орчим метр чигээрээ яваад зам салах мөчөд замаасаа салцгаа. Тэгээд салаа замаа дагаад л яваад байх юм бол отчийн гэрт очих болно. Гэхдээ нойтон цас хэтэрхий их орсон болохоор машин чинь энд тэнд сууж магадгүй шүү. Болгоомжтой яваарай гэж хэлээд манай дөрвийг явуулдаг. Тэгсэн чинь үнэхээр л 500 орчим метрийн дараа зам салж манай дөрөв салаа замаар орж салаа замаа дагаж явсаар нойтон цаснд машинаа суулгаад цаснаас машинаа гаргаж чадалгүй тэнд нь хачаад Петя шаргацсан демоныг хоёр гар дээрээ өргөж цааш явган явсаар отчийн гэрийг арайх гэж олж ирцгээдэг. Тэгтэл отч демоны шархыг нь цэвэрлж имчлээд 3 найзыг нь гэртээ онохыг зөвшөөрч хонуулаад маргааш нь тосгоныхоо нэг өвгнөөр цасанд суугдсан машиныг нь трактораар чирүүлж цаснаас гаргуулж өгдөг. Ингээд Петя найзуудтай хандан "Бид нар энэ тосгонд нэгээс илүү хонхон тодорхой болчих шиг боллоо. Би гадагшаага гарч дууг засрын газар хайлаа" гэж хэлээд отчийн гэрээс гарч тосгоноор дууг засрын газрыг хайж эхэлдэг. Гэвч тосгонд ямар юмныхан дууг засар байх вэ дээ? Харин унж яваа машинд нь таарахаар хэмжээтэй хуучин машины дугуул нэг айлын хашаанд харагдхан тэр. Тэгээд Петя отчийн гэрт буцаад иртэл шаргацсан демон хоёр хөл дээр өндөжчихсэн. "Залуусаа одоо эндээс явцгаая. Би энд удаан байж чадахгүй нэ" гэж хэлдэг бөгөөд шүн Петя нөгөө хуучин машины хоёр дууг хулгайлж ирээд өөрийнхөө машины хагарсан хоёр дуугуудаа сольж машинаа бэлдээд найзуудаа суулгаж аваад хот руугаа буцдаг.
Тэгээд дөрвөлээ хамтдаа Димоны гэрт ирээд тэндээ нэг хэсэг оргонохоор болцохоодогч шүн Петя Килла хоёр гарч гадуур арх уугаад арх уух явцдаа хоёр хүүхэнтэй таарлаж танилцаад тэр хоёр хүүхэнтэйгээ хамтдаа шоуццаадаг. Тэгтэл өнөөх хоёр хүүхэн нь өөрсдийгөө IT-ийн компанид ажилладаг. Бас тэдний компани нь 7 хоногт нэг л удаа бүх орлогоо банкрот зөөдөг. Бусад бүх өдөр нь байгууллагын цэфэнд асар их хэмжээний бэлэн мөнгө хадгалдаг гэд манай хоёрт байгууллагын бүх орлого зарлахын мэдээлэл хэлээд өгчдөг. Тэгсэн чинь энэ нэг хоёр юм Димон Кости хоёрыг унтчихад халамцаг одноос орж ир цэрээгээд хөөе хоёроо бит 2 сая хоёр хүүхэнтэй танилцсан юм аа. Тэгсэн чинь тэр хоёр IT-ийн компанид ажилладаг гинэ. За энэ жаах хамгийн гол нь тэр хоёрын байгууллагын цэфэнд тогтвол маш их хэмжээний бэлэн мөнгө байдсан байна. Хамгийн инээдтэй нь тэдний байгууллага ганцхан хамгаалагчтай. Дөрүүлээ зүгээр л түрүүний хоёр хүүхний ажил дээр очиод тэр цэф дөрөв мөнгийг нь дээрэмдэж аваад энэ хотоос бүр мөсөн зайлцгаая гэж хэлтэл Кости уурлаад. Та хоёр битгий тэнэгтэй даач. Наад хоёр хүүхэн чи удлаа хэлсэн байвал яах юм? Тэглээч бүхэл бүтэн байгууллагын хамгаалагч буута байх нь тодорхой штэ. Наад тэнэг бодлоо яг одоо толгооноос авчхай гэж хэлдэг чи шарцсан Димон өндийж ирэнгүүтээ. Залуусаа дөрвөлээ хамтдаа дээрэм хийцгээе. Тэгээд энэ Петягийн хэлдгээр эндээс бүр мөсөн зайлцгаая гэж уриалаад дээрэм хийхийг эсэргүүцэж байсан Котяг ятгаж зөвшөөрүүлээд маргааш нь IT-ийн компаниг дээрэмдэхээр үүдэнд нь ирцгээдэг. Что такое? Тихо, Петруха, не ори! За энэ хүрээд ерөнхийдөө энэхүү киноны 1-р ангид төгсдөг бөгөөд анхнаасаа л энэ Димон аятайхан шиг жолоогоо бариад дүрмээ биелүүлээд явсан бол хүний машин тэрэг шүргэж асуудал үүсгээд дараад нь зодон цохоо ээж найзуудыгаа уруу татахгүй л байсан байх. Ер нь тэгээд хүнтэй муудалцсан ч тэр зодолтоо зодуулсан ч тэр найз нөхдөө битгий уруу татаж байгаараа гэдэг санааг энэхүү кино харуулах шиг болсон. За энэ хүрээд манай энэ удаагийн бичлэг маань дуусаж байна. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.